Монгол улсын Батлан хамгаалах тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 1-р хэсэгт Монгол улсын төрийн цэргийн байгууллагын тогтолцоон тайван цагт зэвсэгт хүчин хилийн ба дотоодын зэрэг онцгой байдлын байгууллагаас бүрдэнэ гэж мөн хуулийн 3 дугаар зүйлийн 3-ийн 1-ийн 8-р заалтад цэргийн байгууллага нь Монгол улсын тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал ард иргэдийн аюулгүй байдлыг цэргийн хүчээр хангах чиг үүрэгтэй эрхцүүн нийтлэг хэм хэмжээгээр үйл ажиллагаан зохицуулагдаж цэргийн цол дүрм тувц сэргэлдэг төрийн байгууллагыг олохоор тус тус заажээ. Дотоодын зэргийн тухай хуулиар дотоодын зэргийн чиг үүрэг үйл ажиллагааны эрхцүүн үндсийг тодорхойлохтой холбогдсон харилцааг зохицуулахаар заасан бөгөөд аль агчдын үүрэг гүйцэтгэх нөхцөл нийгмийн баталгааг сайжруулахаар улсын онц чухал болон бусад объектын хамгаалалттай холбоотой эрхцүүн орчинг босруулах босронгуй болгохоор зорилгоор дотоодын зэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар хуулийн төслийг босрууллаа. Хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар Батлан хамгаалах тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 2 дахь хэсэгт заасан төрийн зэргийн байгууллагууд нь цэргийн эрхцүүн хэм хэмжээ, цэргийн нийтлэг дүрмүүд, цэргийн цол, цэргийн алба хаагчийн бие бэлдрийн стандарт энхийг дэмжих ажиллагаанд оролцох байдлаараа нэгдмэл байна гэж төрийн албаны тухай хуулийн 7 дугаар зүйлийн 7-ийн 1-ийн 2 дахь заалтад заасан мэрэгсэн тогтвортой байх гэж цэргийн алба хаагчийн эрхцүүн байдлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ийн 1-ийн 3 дахь заалтад заасан албаны үүргээ гүйцэтгэх үедээ цэргийн дүрм тувц, техник, материал хэрэгсэл, ажиллах нөхцөл баталгаагаар хангах гэж заасан зохицуултууд хангах юм а. Дотоодын зэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дараах зарчмын шинжтэй зохицуултуудыг шинээр тусгасан. 1. Дотоодын зэргийг дотоодын зэргийн байгууллага нь Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хангах үндсэн чиг үүргийг хууль заасан бүрэн эрхийн хүрээнд хэрэгжүүлэх төрийн зэргийн байгууллага мөн гэж тодорхойлон төрөлцсөн болон дэмжлэг үзүүлэх, энхийг дэмжих, террорист үйлдлийн сөрөг тусгай ажиллагаанд оролцох нэгжтэй байхаар зохицуулсан. 2. Дотоодын зэргийн штабыг дотоодын зэргийг удирдах мэрэгжлийн төв байгуулга болон штабын даргын албан тушаалд тавигдах шаардлагыг хуулийн төсөлд цагдаа болон дотоодын зэргийн аль нэг байгуулгад эсвэл тухайн хоёр байгуулгад нийт 18-аас доошгүй жил ажилласан байгаар тусгаж дотоодын зэргийн командлагчийн эзгүүд тодорхой эрхийг штабын дарга хэрэгжүүлэхээр тусгасан. 3. Дотоодын зэргийн алба хаагчдын ажил үүргээ гүйцэтгэх нөхцөлийг сайжруулах зорилгоор цагдаагийн албаны тухай хуулийн 59-р зүйлийн 59-ийн 1-ийн 4-р заалтад хот суурин дотор такси үйлчилгээнээс бусад нийтийн тээврийн хэрэгслээр үн төлбөргүй зорчих гэж 87-р зүйлийн 87-ийн 3-р хэсэгт заасан цагдаагийн алба хаагч шилжин ажиллах болсноос шалтгаалan эхнэр нөхөр нь хөтөлбөрийн гэрээгээ цуслахад хүрвэл түүнийг тэргүүн ээлжинд ажиллаар хангах бөгөөд ажиллаар хангаагүй нөхцөлд ажилгүй байсан хугацааны эрүүл мэндийн болон нийгмийн даатгалын шимтгэлийг тухайн үед мөрдөж байгаа цалингийн доод хэмжээгээр тооцож усаас олгоно гэж 89-р зүйлийн 89-2 дахь хэсэгт аймгийн төвөөс бусад суманд тасралтгүй ажиллаж байгаа цагдаагийн алба хаагчид 30 сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшууллыг 5 жил тутам олох бөгөөд мөнгөн урамшууллыг олох журмыг засгийн газар батлна гэж заасан нийгмийн баталгааг дотоодын зэргийн алба хаагчид нэгэн адил эдлүүлэх зохицуултыг тусглаа. 4. Дотоодын зэргийн алба хаагчийг албан үүргээ гүйцэтгэж байх үед дотоодын зэргийн командлагчийн зөвшөөрлөгөөр албадан саатуулах, цагдан хорих, баривчлах, орон байр, албан тасалгаа, унаа болон бидний үзлэг нэгжлэг хийгийг хориглох хараа тус байдлаар албан үүргээ гүйцэтгэх нөхцөлийг бүрдүүлж бусад төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагын алба хаагчийн нэгэн адил албаасан хугацааг тооцохдоо ажилласан нэг жилийг 1 жил 3 сараар тооцох зохицуултыг тусглаа. 5. Улсын онц чухал объектод үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан шаардлагатай тохиолдолд хууль тогтоомж заасны дагуу нэмэлт хүч хэрэгсэл дайчлах объектын хамгаалтын найдвартай аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаанд шинжилгээ хааны ололт орчин үеийн техник технологи инженер техникийн хэрэгслийг нэвтрүүлэх болцошгүй эрсдлээс өрсөн сэргийлэх зорилгоор хамгаалуулагч байгууллагын нэмэлт санхүүжилтийг авч ашиглах талаар зохицуултыг нэмж тусглаа. 6. Цаг үеийн нөхцөл байдлаар холбогдуулан
шаардлагатай тохиолдолд улсын хамт чухал объектоос бусад объектыг дотоодын зэргийн хамгаалалтад авч аюулгүй байдлыг хангах чиглэлийг хэрэгжүүлэхээр тусглаа. 107. Улсын хамт чухал объектийн хамгаалалтад гэмтрэг зөрчлөөс зөрчил гарахаас үрсэн сэргийлэх зорилгоор хамгаалалт байгаа объектийн ойр орчимд илэрсэн сэжиг өгөх хүн тээврийн хэрэгсэлд үзлэг хийх бичиг баримтыг шалгахад баримтлах цагдаагийн албаны тухай хууль заасан үйл ажиллагааны нийтлэг шаардлагыг нэмж тусган гаргасан зөрчлийг шийдвэрлэх зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд мөрдөх журам зарчмыг нэмж тусган шаардлагатай тохиолдолд цагдаагийн байгууллагад шилжүүлэх зохицуултыг бий болгосон болно. Байнгын орооны дарга эрх мөшүүдэ дотоодын зэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл өрөмтл болон хуулийн төслийг хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, энэ батарсад баярлалаа. За, байнгын орооны хурлын дарга хэлцэж байгаа асуудалтай холбоотой болон